хөгжлийн банкны захирал мандал энэ хөгжлийн банкны хамбал жоохон хандлагаа өөрчлөх хэрэгтэй юм шиг санагдаад байгаа юм да. Хүмүүдээ. Тэгээ та бүхний эн чинь Монгол улс чинь парламентын засгалтай төрөө ирэх байх дээд байгууллага. Та бүхэн энэ хөгжлийн банкны зээл энэ алдагдалтай холбоотой мэдээллийг та бүхэн хийсэн байж болно. Их хурл анхаарал тавиад их хурлаас ажлын хэсэг гарсан. Тухайлбал 22 оны 1 сарын 31-нд их хурлын дарганы 20 дугаар захирамжаар ажлын хэсэг Батмар гишүүнээр халуулаад Бат Эрдэнэ даваа сүрэн бүрүүдэр Чин Зөрг нарын гишүүдтэй. Ингээ Монгол улсын хөгжлийн банкны санхүүжүүлсэн төсөл хөтөлбөрийн хэрэгжилтэнд хяналт тавь шалгалт хийсэн талаар засгийн газар Монгол банк аудитын тайлан дүнгэлтэд зөвлөмжтэй таньсж дүнг улсын хурлаараа танилцуулах үүрэгх ийм ажлын хэсэг гарсан. Ингээд шахаж шаардаж наадах чинь одоо нэлийн хөдөлгөөнд орсон шүү дээ залуу. Тэгээ та нөхдүүд одоо бол өөрийн чинь хийж байгаа танилцуулгаас үсэх юм бол ерөөсөө одоо энэ чанаргүй зээлийн 1.8 их 80 төгрөгний ихэнх нь бол төрийн өмчийн компаниудтай холбоотой гэд төрийн өмчит компаниуд руу төлөхэд тэгээ та бүхэн манай энэ асуудлаа ер нь нэг жахан зовчлуулад тэгээ займчлуулад тэгээ сарамжлуулад хаях шинжтэй юм яриад байна гэж би ингэж ойлгоод байна. Гэхдээ тохиолдох юм бол төрийн өмчтөө одоо энэ цахилгаан станцуудыг өргөжүүлсэн энэ асуудал чинь бол зарим за тэр дотор төрийн өмчит компаниуд зээл аваад тэгээд захирлууд нь алга болоод тэгээд алга болсон ийм асуудлууд байгаа. Гэхдээ эн чинь одоо харьцангуй та нарын тараагад өгсөн энэ хувийн компаниудад тараагад өгсөн ямар ч баримтаа баталгаа байхгүй зориулалтын бусаар зарцуулсан энэ төслүүдийг бодох юм бол эн чинь байгаа юм нь байгаа одоо энэ улс орны чинь цахилгаан эрчим хүчээр хангаад байгаа. Би зүгээр зөвхөн нэг жишээ хэлж ийм зүйлүүд байгаа шүү дээ. Ингээ манай ажлын хэсэг жишээлэх юм бол 56 хоног. 1 сарын 31-нээс хойш 56 хоног одоо шөнө бол ер нь 12 цаг хүртэл бид нар хорлдож байсан. Тэгээд энэ тайлан материал гарцсан. Одоо энэ дээр бол жишээлэх юм бол тэр өмнө нь хийсэн шалгалтуудын дүнг бол ер нь ихэвчлэн нягтлсан ийм материалууд байж байгаа шүү дээ. Байж. Тэгээд энэ дээр одоо бид нар жишээлэх юм бол ягаад сайшаад ижүүрнээр нь үзэх арга байхгүй тулдсан бай гэхээр зэрэг одоо энэ хяналт шалгалтын хуулийн дагуу энэ асуудлыг авч үзэхгүй бол болохгүй ийм байдалд бид нар хүртсэл дээ. Тухайлх юм бол одоо жишээлбэл Бэрэн группийн зээлийн материал авилгалтад тэмцэх газар шалгаж байгаа. Тэгээ уг барьцаа хөрөнгөнд давхар хайцал гэсэн хэсгийг магадлах боломжгүй байгаа. Зөвхөн нэг жишээ хэлхийд бид. Тэгээд энэ хөгжлийн банкны зээлүүд чинь бол одоо тэр барьцаатай холбоотой юм бол та нар их хөдлөс ус байлээ шүү дээ. Ерөөсө барьцаа хөрөнгө хөдлөх хөрөнгө одоо машин механизм тоног төхөөрөмж тэгээ эргэлтийн хөрөнгө параметрал түгээдээс бүрдүүлсэн. Тэгээ ингээд тараагаад өгцөн ийм нөхцөл байдалтай байж байгаа шүү дээ. Төрийн өмчит компаниудын зээлийн тал дээр яг яах гээд байна вэ гэж. Би сая бас товчхон хэллээ. Кейс болгоно нь өөр байгаа юм. За төрийн орон сууцны корпорацийн хувьд бол анхны яг зүйл нь Төрийн Тоск гэдэг барилга захиалагч төрийн өмчит компани хөгжлийн банкнаас мөнгө зээлээд барилга бариад түүнийгэ борлуулад за буцаагаад буян тухай 2 гэдэг хороол бариад засгийн газараас тогтоол гараад нөгөөхийг нь борлуулахгүй бага үнэтэй түрээсээр ард иргэдэд одоо тийм үйлчилгээ үзүүлээ гэсэн тийм шийдвэр гараад түүний үндсэн дээр ингээд иргэн төлөлт нь мутцсан тийм асуудал байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол би энэ орон тоосктой холбоотой зүйлийг зөвхөн буян тухайн 1-2-тэй холбож ярьж байгаа. Тэгэхээр ирээдүйн бас нэг тодорхой хэмжээний ордлого байгаа юм байна. Түүн дээр нь дүүцүүлсэн хөрөнгөөр баталгаажсан үндсаас гэсэн тийм асуудал ярьж байгаа. Мэдээж дүнгийн хувьд бас арай бага байх тийм зүйлээс гараад байна. За үүнтэй холбогдуулж хэлэхэд Төрийн орон сууцтай холбоотойгоор одоо Тоскор дамжсан манай банкн дээр 4 ширхэг зээл байна. Буян тухайн 1, буян тухайн 2. За тэр нэг хөдөлгөөний цогцолбор гээд нэг тийм зээл. За тэгээ шинэ ярам гэсэн ийм 4 зээл байна. За энэ төрийн өмчит компаниудын асуудал дээр банкны зүгээс шинэ ярамгийн төслийг ийшээ оруулаагүй. Энэ бол тусдаа процессээр явж байгаа. Тэнд шалгагдчихагаа тэр нөхдүүд нь
мэдээж манай банкн дээр ямар нэгэн байцаа байхгүй ч гэсэн бидний зүгээс бол хууль хяналтын байгууллагууд тайлбарлахдаа энэ маань бол төрийн орон сууцны корпорацийн хүлээх үүрэг биш, энэ бол хувийн хэвшлийн үүрэг юм а гэдгийг нь бас хэлж байгаа. Тэгэхээр энэ бол тэр листэнд байхгүй гэж ойлгож байна. Хувийн хэвшлүүдийн хувьд бол би сая дурдсан бараг 4/1 орчим нь барьцаа хөрөнгө нь бол агаарын хий болчиход байгаа маа. Ирээдүйн орлогыг барьцаалсан төмөрийн өдрийн овоолог, ноолуурын гих мэтчлэн. Тэгэхээр энэ дээр бол бид бас маш сайн анхаарал тавьж ирээдүйд иймэрхүү зүйл дахиж гарахгүй байх нь зүйтэй гэж бодчихно. За зөвхөн төрийн өмчит компаниудын асуудлуудыг бид яриад байгаа юм бишээ. Хувийн хэвшлүүдтэй бас нэлээд их ажиллаж байгаа. За 30 гаруй зээлийн хэргийг бол шүүхэж шилжүүлсэн байгаа. За тэгээд мэдээж хууль хяналтын байгууллагуудтай хамтарч ажиллаад шаардлагатай мэдээллийг тухай бүр гаргаж өгч ажиллаж байна. Тэгэхээр аль нэг тийш нь хазаалахгүйгээр төр, хувийн хэвшил, за мөн түүнчлэн худалдаа хөгжлийн банктай хамаарал бүхий зээлүүд гэсэн эдгээр бүх багцуд дээр адил хандаж зээлийн иргэн төлөлтийг хангуулах ажиллах нь зөв гэж үзэж байна. Тэгээ би прокурор асуул нэг зүйл асуух гээд байна. Одоо тэр хөгжлийн банктай холбоотой 8 албан тушаалтныг цагдаа хорьдсон байна гэж. Одоо өшөө цагдаа хорих нэгтлэх шаардлагатай ийм ажилтай албан тушаалтан хүмүүс байна уугүй юу? Одоо энэ хөгжлийн банктай холбоотой гишүүдийн бүрэн эрхийг төдгөлзүүлэх асуудал байна. Хад бөргөл лобби юм яваа л байгаа байхгүй юу? Ингэх юм бол эн чинь одоо бид энэ зорилгоо хангаж биелүүлэх. Ингээд лоерчтд бүх юм дээрэмдүүлээд ингээд үлдэнэ гэсэн үг шүү дээ. А би тэгэд саналаа бол тэр орооны дараахад бичсэн байгаа. За Мөрдөн байцаалтын 6 эрэгт нийтдээ 61 хүн олбогдвол эрүүг эрүүсгэж шалгаж шалгачих. Одоо энэ 6 эрэг дээр яг тэр гээд би тооцох боломжгүй байна. За энэ 6 эрэг дээр 61 хүн толбогдвол та тэрүүг эрүүсгэж шалгаж чадчихаа гэдгийг хэлий. За 26 хэрэг гэдэг маань бол хэрэг үртгэлтийн хэрэг байгаа. За энэ хэрэг үртгэлтийн хэрэг өөрөө нотлохоор зөвлөж байгаа үе шат учраас тэрэн дээрнд гэж холбогдох юм байдаггүй. Үн толбогдуулж шалгагддаггүй юм юм байцгаа. За улс төрт нөлөө бүхий этгээд гэдэг маань 4 хүн байгаа. Энэ 4-ний хэргийг тэр хэрэгээр үсгэж ялгаж татгатаж явж байгаа. Энэ хэмжээнд л явж байгаа. За одоогор прокурорын байгууллагад мөрдөх байгууллагаас мөрдөн байцаах ажиллагаа юу мөрдөн шалгах ажиллагааны явцд цагдан орох санал орж ирээгүй байна. За цагдан орох үндэслэл гарч ирэх юм бол мөрдөн шалгах ажиллагааны явцад хөгжлийн банк болон банкны ажилтан болон за зээл явсан ажхуй нэгжийн албан тушаалтнуудаас цагдан орох арга хэмжээ авахыг хүсэхгүй. А өнөөдрийн байдлаар прокурорын байгууллагад ямар нэгэн санал орж ирээгүй байна.